Судлаачид төрийн өмчит компаниудыг хувьчилж засаглалыг ил тод нээлттэй болох ажлыг үе шатаа хийхийг зөвлөж байгаа бол энэ ажлыг эхлэл болгож төрийн өмчийн болгох зохицуулалтын газрын дарга хөрөнгийн бирж дээр ажиллаж өнөөдрийн арилжааны цанг цоглоо. Төрийн өмчит компаниудыг хувьчлах ажил уул уурхайн салбраас эхлэх хүлээлт байна. Хаврын чуулганаар хилцгэр хүлээгдэж байгаа үндэсний баялагын сангийн тухай хуулийн хүрээнд Эрдэнэс Монгол компани үйл ажиллагааны бүтц өөрчлөгдөнө. Өөрөөр хэлбэл уул уурхайн томоохон хөрөнгө оруулагч компаниудын хөрөнгө оруулалтыг нэгдсэн бодлогоор хангахар зорж байна. Эрдэнэс Монгол компаниг корпорацийн хэлбэр рүү оруулад за Эрдэнэс Монгол одоо компаний дор одоо уул уурхайн компаниудыг чиглэл чиглэлээр нэг групп болгоод ингэж одоо авч явах хөлбөр ярьж байгаа. Нэгдсэн менежмент явуулаад нэгдсэн удирдлагаар хангаад за корпорац нь өөрөө бол хүний нөөцийн бодлого өөрөө шийддэг, урт дунд хугацааны хөрөнгө оруулалтаа өөрөө шийддэг, олон улсын зах зээл дээр гарах эрхэн нээлттэй байдаг жишээтэй. Төрийн өмчит компаниудыг хөрөнгийн биржээр дамжуулан хувьчилсан сайн жишээ манайд бий. Тухайлбал 2016 онд Монгол шуудын төрийн өмчит хувьцаат компани хувьцааныхаа 34% олон нийтэд санал болгон арилжаалсан. Үр дүнд компани цэвэр ашигын үзүүлэлт 10 дахин өсч, хувьцааны үн 5 дахин нэмэгдэж, өөрийн хөрөнгөний хэмжээ ойролцоогоор 2 дахин өссөн байдаг. Хөрөнгийн биржээр дамжуулан гэр компаниудын хувьцааг нь ард иргэд худалдаж авснаар эдгээр компаниудын одоо нэгт засаглал сайжирна. Одоо хувьцаа эзэмшигчийн хяналтан сайжирна. Цаашлаад хувьцааг нь худалдаж авсан хүмүүс одоо тухайн компаниудын эдийн засгийн үзүүлэлтүүд цаашлаад бол хувьцааны ханшны үр өгөөж хүртэх юм боломж хүртэх юм а. Олон улсын жишгээр хөрөнгийн биржүүд төрийн харьяалалгүйгээр үйл ажиллагаа явуулдаг. Тиймээс төрийн өмчит компаниудыг хувьчлах ажилд хөрөнгийн биржч мөн багтаж байна.